Монгол ухааны Манукол академи нь 2009 оны 3 сарын 5-нд анх байгуулагдсан. Найз оюун магийн санал болгосноор үүнийг санаачлаг болгож байгуулсан. Монгол судлалын чиглэлээр, Монгол түүх соёл, Монгол уламжил, заншлын чиглэлээр, түүний дотроос хамгийн чухал нь Монгол оюун санааны чиглэлээр олон жил хийсэн судалгааныхаа үндсэн дээр Монгол ухааны Манукол академиг байгуулсан. Суу Монгол ухаан гэдэг бол дэлхий дээр байсан тэр олон түгээмэл зүй ухааны Монголын хувьд бол одоо анхдагч. Өнөөдөр бол зарим нэг судлаачид гэдэг юм уу? Одоо ярьдаг л да одоо Монгол ухаан гэж юу гэдэг, Англи ухаан гэж юу гэдэг, Америк ухаан гэж юу гэдэг тийм бид мэдэхгүй. Ер нь хүн төрөлхтөн нэг ухаантай гэж. Үнэн хэрэгтээ бол тийм биш. Ухааныг бол төрж өссөн газар орно. За мөн үг дээдс нь. За амьдралын хэв маяг нь. Одоо сүсэг одоо шүтлэг бишрэл нь гэдэг маш олон зүйл ухааныг өгдөг. Тэр тусмаа суу ухааныг. Тэр мөхөдгөө, сөнөдгөө, мөнхийн тэр хүч чаддаг гэдэг чинь оюун ухааны чадал. Суу зал гэдэг бол Монгол хүний л оюун ухаан. Түүхэн их сурвалжуудад тэмдэглэсэн болоод монголчуудын ярьдаг суу зал гэдгийн цаана суу ухаан оршдог гэж боддгоо. Их Монголыг нүүдлийн соёлоор бадрах их засгийн алтан дээд гэрээ гэдэг энэ судар дотор бол Монгол суу ухаан, төдийгүй, Монгол хаан ухаан, Монгол хатан ухаан, Монгол бөөгийн ухаан, Монгол нүүдлийн ухаан, мөнх тэнгэрийн ухаан, их Чингис ухаан гэх олон ухаан багтан оршиж байгааг одоо анзаарч олж харсан. Тэгээд өөрийн судалгааны хүрээ царааны хэмжээгээр тодорхой цаг үед энэ ухаануудыг дистратаар судалж гаргах тавьсан. Маш олон номуудыг, маш ойлгомжгүй их сурвалжуудыг шүүрдэн шинжлэх ухааны эргэлтэнд орууллаа. Монгол оюун ухааныга уг шаглуун ингэж мөрдөж мөшгөж байгаа судалгааны арга зүй, харьцуулсан судалгаа гаргаж байгаа дүгнэлтүүд эдгээр бол ер нь маш гүн гүнзгий их хүчтэй юм сэтгэл төрүүлдэг. Зарим нэгэн зүйлд нь ухаан хүрэхгүй ч байдаг юм уу? Ийм одоо агуу их одоо ойлголт байдаг. Манай соён гэгэрүүлэгч телевизээр гарахад Монголын их уул тал, алтай нуруунаас дорны уудам тал, өмнгийн цэнгэр гоёс өсгөлийн хязгаар хүртэл манай алтан мөн чимээгүй ганцхаа даран үзэж өөрсдөө мэдэхгүй ч гэсэн магадгүй бидний мэдлэг юм болов хэмээн эд эсээрээ шимтэж, баярлаж, уйлж, инээж, уурлаж, хорсож яг л жүжиг үзэж байгаа юм шиг энэ мэдлэгийг хүлээж авсан юм аа. Төрийн зүгээс болоод бусад судалгааны байгууллагууд авч хийж чадахгүй байгаа ийм одоо далайцтай зүйлийг одоо судалж ер нь монголчууд нууц товчоноос цаашаа нэг гарч чаддгүй байсан. Гэтэл энэ Манукол академи гаргасан энэ номнуудыг би өөрөө уншаад судлахад бол монгол хүн гэж ямар хүн байдаг. Тэр программыг бол зоригтойгоор хүргэж эхэлсэнд нь би хараад бол маш их бахархаж ийсэн. Үнэхээр эндээс би өөрийгөө олох шиг санагдсан. Магадгүй энэ олон монголчууд Монгол суухан гэдэг энэ нэвтрүүлгийг сонсоод өөрийгөө олсон гэж магадгүй. Би бас энэ академийн үйл ажиллагаа энэ хүний бичсэн тойрвсон зүйлүүдийг нэлээдгүй уншдаг, бас бодож байдаг ийм хүн. Надад бол их ойр. Үйлчлсэн сайхан сургалт байдаг болохоор би энийг нэг сонсох дуртай. ертөнц төсөл гэдэг энэ 5 цомог дээр хийх гэж байгаа санаа маань яг одоо энэ Монгол ухааны яриад байдаг энэ хандлуудтай их талбайтай байдаг. Миний мэрэгжилд бол бас маш их хэрэгтэй юм их байна. Гадаадд амьдарч байгаа монголчуудад нэр үнэхээр өстой энэ Монгол ухааны Манукол академийн 100 гаргаж байгаа цувралууд бол үнэхээр өстой нэр яг ус агаар шиг маш их хэрэг болж оюунд нь тархинд нь маш их хөрөнгө оруулалт болж байгаа. Зохиол бүтээлүүдтэй танилцж харж анзаарч үзэхэд гоо бас бодовчтой санаачтай юм их байх юм даа гэж. Одоогоос ердөө 30 жилийн өмнө Монголын ард түмэн Монгол суу ухаан Манукол гэвэл мэдэх нэг ч хүн байгаагүй. Зүгээр ер нь бидэнд ирэх ёстой ирэх өдөө ирж гэнэ гэдэг бэлгшээл ирвэ тосдог. Суу бэлэг суу ухаан гэж юу вэ гэдгийг бол эрдэмтэн мэрэгд маань бол их нарийн сайхан хэлэх баг.
Монгол суу ухааны өөрийн ундраг их үндэс нь бол мөнгө тэнгэрийн ухаан. Мөнгө тэнгэрийн ухаан гэдэг нь миний ойлгож авснаар бол оршихуй юм а гэж. Эрсийн төвшнөөс эхлээд сансар хорвоогийн төвшин хүртэл одоо бүх юмыг энэ зүй дотлыг багтаасан. Монголчуудын орчин амьдрах сэтгэлгээний гүн нууц философийг суу ухаа гэж нэрлэдэг. Монголчуудын үжил санааны тэр огт дээдсийг Монгол үжил санааны сүнсийг их ярьдаг. Одоо бодит бос энэ орчин энэ бүхүүл зүйлийг тайлах том дэлгүүр нь арга байхгүй явж Монгол суу ухаантай холбогдож байдаг. Квантын төвшин хүртэл ингээ явцсан энэ хооронд яг Монгол суу зал гэдэг юмыг гаргаж ирж тавиад тэрнтэй холбосноор гайхамшигтай. Монголын суу ухаан гэдэг нь бол өөрөө таны мэдгүй бие даасан гайхамшигтай тийм тогтцсон. Энэ суу ухааны бүтээлүүд гэж юу хэлж гэнэ вэ гэхээр энэ бол алтан ургийнхны баримтарж явсан бодлого цаашлаад Их Монгол улсын төрийн алтан хайрцгийн бодлого. Яг энэ монголчуудын язгуур мөнгө тэнгэр шүтлэхийн суур хөлгөн буюу хүн байгалийн амь холбоо, хүн байгууллагын оюун ухааны буюу сүнсний холбоо, тэрний мөнхийн хөдөлгөөнд оршихуй гэдэг нэлээд сайн томьёолцсон юмнууд байдаг. Суу ухаан бол мөнхөд орших амьдралын дэг юм аа. Тийм учраас энэ үндсэн хууль буюу энэ их засаг хууль гэдэг бол бидний хамгийн ихэм чухал мөрдөх дүрм юм аа гэдэг бол бид нар аюул сан ухаарах гэсэн. Тэгээ энэ дүрмэн дунд чинь л тэр суу ухаан буюу хэрхэн амьдрах тухай өгтгөн өөрөө оршиж байна л гэж би боддгийг. Монгол одоо хаадын жолоодхон урлага одоо юунд байдгийг, тэрний нөө хав нь хаана байдгийг гэд ингээд уншиж судлах материал хайж явахад хомсгон байдаг байсан. За тэгээд хомсгон байгаад ингээд байсны үр дүнд одоо Манукол академиас гаргаж байгаа энэ олон одоо цуврал лекцүүд энэ номнуудыг одоо үзээд үнэхээр энэ хаадын их жолоодхон урлаг бол энэ Монгол суу ухаанд байсан юм байна гэдэгт одоо итгэл үнэмшилтэй болсон. Одоо бүх энэ тэр сонин гаргалгаанууд тийм ээ. За тэгээд Монгол хүний одоо эрхэмлэж байсан тэр зан чанарууд яг одоо монголчуудын хүчрхэгчлийн үед бүгд байсан байдаг. Хүний дотор байгаа энэ оюун ухаан дээд тэнгэрт хадгалагдаж үлдэж байгаа. Энэ дотор байгаа оюун ухааны тийм ээ. Энэ дээд тэнгэртэй холбож өгч. Тэгээд дээд тэнгэрээс нь буулгаж ирж. Оюун ухаан ухамсарын тухайд бол бидний мэддэг мэдлэгээс хамаагүй өндөр түвшний мэдлэгтэй байсан. Ер нь бидэнд байсан юм их бий. Маш их бий. Эрдний монголчууд синергитик төвшөнд хүрснээр барахгүй одоо тэрнээс цааш төвшөнд давж гарч чадсан байсан. Суу ухаан гэдэг бол бүх ухааны огт дээдс гэсэн үг шүү дээ. Суу ухаан гэдэг тархинд үсэрсэн оч, зүрхэнд ассан гал, сүнсэнд бадарсан гэрэл. Монголын суу ухааныг би ухааны сүү гэж ингэж боддог. Энээс маш их хүч авна. Маш зөв юмыг суран, маш зөв хандлагад хүний оюун ухаан маш их баяжнаа. Өөрөөсөө бусдыг бодох тухай асуудал бий болсноор өөрөө энэ суу ухаан бол мөнхөд оршдог гэж би ойлгодог л. Шинжлэх ухаанаас монголчуудын суу ухаан бол дээгүүр давах хэмжээний ухаан гэж би ойлгодог юм. Монгол суу ухааныг шашин юм шиг ярьж байгаа устгаач би таарч ирсэн. Энэ үнэхээр сонгодог шинжлэх ухаан бүгд сонгодог гүн ухаан. Энийг бол одоо ер нь харьцуулахын байхгүй л гэж би хөвдө үзэж байгаа хүн. Монгол суу ухаан гэхэлэр хүмүүс магадгүй холыг бодоод нэг хол байгаа юм шиг санаад иж магадгүй. Гэтэл бидний багаас л өсөж хүмүүжсэн энэ хүмүүжил буюу өвдөөцсөн бидэнд өвлж үлдээсэн өв ухаан. Гүмлэгийн хүртэл хайцсан. Яг тэгэхээр зүгээр нэг монгол хүн л гэгэнтэн байдаг юм байна гэж. Бидний цуснд байдаг, бидний зүрхэнд байдаг. Биднийг сэргэж явах хэрэгтэй тэр их үнэмшлийг л дахиж бий болгосон гэж боддог. Монголчуудад өөрсдийн танилсан нууцыг ойлгуулсан ийм ухаан гэж боддог. Монгол хүний үндсэн програм юм байна гэж би ойлгож харсан. Үйлчлэлийн систем одоо компьютероор ярих юм бол үйлчлэлийн систем. Яагаад тэр хүмүүс буруу байгааг одоо улс хууртайгаар
баримттайгаар өгдөөдсөн ухааныг гаргаж хэлж тайлбарлаж ойлгуулж чаддаг болсон. Монголын энэ уламжлагдсан ирсэн өв соёл ухааныг бол хүн бүхэн өчүүхэн ч гэсэн хэсгээс нь мэдэрч одоо ингэж хандаж байгаасаа нүүдлийн соёл, суурин соёлын зэрэгцэн оршиж байгаа ийм одоо өвөрмөц цаг үед бол нүүдлийн тэр өвөрмөц зан заншлыг уламжлуулах асуудал бол тэр дундаа Монгол залуучууд бол нэн шаардлагатай. Үнэндээ бид нар чинь юу гэж чимаа дээж гисэн хүмүүстэй гэдэг бодсон. Өнсөн бүхэн анзаарах байхаа гэж бодож байна. За бид бол өөрийн гэсэн амьдралын хэв маягтай, өөрийн итгэл бишрэлтэй, өөрийн амьдралаас ойлгосон ухаантай гагцхүү сүүлийн 300 гаруй жил гадны нөлөө, гадны соёл, гадны одоо юу гэдэг үзэл сурталын нөлөөнөөс болоод бид нар нэлээд их суур билгүүдээ одоо гээсэн байдаг. Барууны сэтгэлгээ, онол сэтгэлгээнүүд маш хүчтэй одоо төрөмгийж давмгайлсан ийм одоо боловсролын тогтолцоотой, шинжлэх ухааны тогтолцоотой, тэгээд ялангуяа энэ улс төр нийгмийн ухааны бүх одоо үзэл суртал бол энэ чиглэл байгаа тохиолдолд өөрийн гэсэн юм одоо ялгаж танихгүй болтлоо тийм ихээр их хүнийцсэн. Бид яг үнэндээ гадаад гэдэг бурхантай, харийн гэдэг шашинтай хүн маш их сэтгэлээр өлсдөг юм байна. Тэгээд тэр нь юу байдгаа бид нар хайгаад олддгүй, тодорхойлж чаддгүй, юу юм мэдэхгүй. Өвгдийнхаа ухаанд суралцаж дотоод гэдэг бурхантай, өвгдийн ухаан гэдэг сургаалтай, шүтэнтэй Эхийн сүү ширэгдэггүй тайтган Монголын суу ухаан хүн бүхний цуснд хүн бүхний генэнд хүн бүхний оюун ухаанд байгаа. Монгол хүн байгаа газар Монгол суу ухаан байгуулагдаж байгааг биеэр бодитоор мэдэрлээ, харлаа. Энэ жил боловсрол соёл шинжлэх ухааны яамны урилгаар Нобелийн шагналт Японы нэр дэвтэмтэн Ноёро Рёжи Монголд ирж лекц уншсан юм а. Тэрээр өнөөгийн шинжлэх ухаан буцаж хүндрэлтэн байгаль руугаа эргэж байна гэж эрдэмтэн судлаачдад анхааруулan хэлсэн. Харьцангуй шинжлэх ухаан хойморт гарч сууж хаад туйлын одоо үнэн бэлгийн ухаан хатвчинд буюу нэр хүнд оршиж байгаа тухай бичдэгтэй бол энэ Нобелийн шагналтны үг бол их нэгдэж байгаа юм шиг надад санагдаж байсан. Цаг нь болоод нөхцөл нь бүрдэж бэлэн бай гэж монголчууд ярьдаг. Үнэхээр одоо цаг нь болоод нөхцөл нь бүрдлээ. Тэрийг бүрдүүлж чадлаа. Бүхэл бүтэн сургаал номлол болголоо. Мөнгө тэнгэр гэдэг энэ үзэл энэний цаад утга учир нарийн нандин холбоосыг квантын физикийн өнцгөөс нээгээд цоошин тайлал хийж байгаа явдал бол хүн төрөлхтөнд ерөөсөө өөрийгөө мөхөөж байгаа энэ орчин цагийн бүхэл төрлийн даяарслаас гарах ганцхан гарч энд нээгдэж байна. Энэ гарцыг нээж эхлэв. Одоо энэ гарцаараа хүн төрөлхтнийг гэгээр өвлөх зам үйлчлээ. Одоо энэс айх юм байх. Хуульч хүн, хуулийн эрдэмтэн хүн бол дүгнэлтийг бол тэгж сүржигнэж одоо хийдгүү үзэж барьж. Тэгээ бий ба шүү дээ. Энэ бүтээлийг мөнх тэнгэрийн ухаан гэсэн энэ бүтээл бол Монголын төдийгүй дэлхийн шинжлэх ухаанд оруулсан их хөвнөмөр оруулсан нээлтийн шинжтэй бүтээл гэж үзэж байгаагаа юуны өмнө өнөөдөр та бүхний өмнө илэрхийлгээд таатай байна. Шинжлэх рүү явж ирсэн ухааныг шинжлэх ухааны төвшөнд монголчууд гаргаж байгаа учраас би монгол түмэндээ бахархаж байна. Монгол суу ухааныг шашин юм шиг ярьж байгаа устдаач би таарч ирсэн. Энэ үнэхээр сонгодог шинжлэх ухаан бөгөөд сонгодог гүн ухаан. Энийг бол одоо ер нь харьцуулах юм байхгүй л гэж би хөвдө үзэж байгаа хүн. Уур тархиндар нэгдсэн Нобелийн шагналтнуудын бүтээлийг судлаад ингэж явахдаа би шинжлэх ухааны
ихээхэн шинэ мэдээлэл дотор явж байна гэж өөрийгөө бодож байсан. Гэтэл суу ухааны бүтээлтэй танилцаад тэр номуудтай танилцсанаар миний бодож байсан тэр бодол маань ерөнхийдөө бараг л замрах тийшээ ер нь бүдгэрсэн гэж би хэлэх байна. Яагаад вэ гэвэл суу ухааны энэ агуу бүтээлүүд нь үнэнгүй хүмүүн төрлөختний бий болгосон оюуны хамгийн өндөр зэрэглэлийн огшин жинхэнэ тансаг баян бүрд надаа гэж би тэгэд ойлгосон. Суу Монгол ухаан гэдэг бол өөрөө философи. Монголын эзэн төрний үед тэдний зорилго нэг томроод ирж байна. Ер нь зорилго томрох юм бол зорилгоо дагаад философи томордог. Угаасаа их том философитой байж иж их том зорилгыг үйлчлүүлдэг. Энэ үнэн хаана байсан бэ? Хизээ сэрэх ёстой байсан бэ? Хизээ бид нар төгөлдөр болгох вэ гэдэг маш торгон зааган дээр бид ирээд байгаа. Хүн төрлөختний одоо энэ мухардалд орсныг би 3 зүйлэн дээр хэлье. 1989 онд Кембрижд болсон олон улсын философийн шуулгандар хүн төрлөختөнд цаашаа явах замгүй мухардалд орлоо. Цаашаа яах вэ гэдээ орхисон. Дараа нь 2001 онд Бүрүүнэд болсон дэлхийн ерөнхийлөгч нарын шуулга уулзалтаар Оросын холбооны улсын ерөнхийлөгч Путин хүн төрлөختний тогтвортой улс төр тогтвортой эдийн засаг гэж байвал ерөөсөө оюун мандлын ухааны дорол орших юм байна гэд Мэрнацлийнхаа үгийг дуурчсан. 2009 онд Сеулд болсон 100 орчим орны философи шуулаад ерөөсөө хүн төрлөختний энэ цаашдаа явах философи боллоо. Философи нь байвал Аз төвдөл байх юм да гэд бүрхэгдүүлээ нэг юм их чигтээ орхисон. Өөрийн философи талаас нь үзвэл хүн төрлөختөн яг одоогоос 2500 жилийн өмнө хоёр тийшээ хагарч хуваагдсан байгаа. Эхнийх нь бол Аристотелийн логик буюу бүх юм тогтвортой хөгжилтөө нэг тогтвортой хөгжилтөө учраас өөрийн гэсэн учир зүйлтэйгээ тэрийг логик гэдэг тэрнээс нь үндэслээд одоогийн шинжлэх ухаан өнөөгийн янз бүрийн капитализм, коммунизм, либерализм гэх мэт бүх төрлийн шашингууд дандаа логикийн буюу бүх юм зүйл тогтвортой гэдэг суунаас үзээ явцсан байгаа. Эртний грекийн ухааны Аристотелийн урсгал гэсэн үг. Гэтэл нөгөө талд нь хүн төрөлхтний том алдсан юм нь грекийн логисыг алдсан байгаа. Логисийн сайн үзэх юм бол яг өнөөгийн бидний суу ухаан буюу мөнх тэнгэрийн шүтлэг бүх юм тогтворгүй нь өөрөө тогтвортой. Дэлхийн маань ч өөрөө мөнхийн хөдөлгөөнд оршдог, нарыгаа тойроод нартайгаа хамт нэг байрандаа байдаггүй, орчин ирсэн дотор эргээд явцдаг. Тийм учраас альва нэг юмыг тодорхой цаг хугацаа орон зай дээр тогтворжуулж тэндээсээ ямар нэг номлол гарах нь шашин болж хувирдаг учраас тэгдэггүй бүх мөнхийн хөдөлгөөнд байдаг. Тэрийг харин амьд ёс зүй, амьд энэ халуун онгоор тайлаад тухайн үед нь тааруулж ёс болгож хувиргаж их ёс гэж нэрлээд авч явдаг байсан. Тэр монголчуудын агуу тэр мөнх тэнгэрийн шүтлэг ба түүнийг дагагдсан зан үйл амьдах соёлын бүтэн цогц ойлголтыг уган дээр эртний грекийн гераклитийн логос гэдэг дээр томьёосон байгаа. Харамсалтай нь яг л Европод энэ гераклитийн логосыг биш Аристотелийн логикийг аваад явсан учраас ингээ өнөөдөр дахиад мухардсан байгаа. Философигүй нийгмэл мөхөдгийм байна. Яванда гэдгийг дэлхийн улс бүхний түүх гэж хэлдэг. Яг нэггүй хэлэхэд амьдрах ухааны философи сэтгэлгээ гэж хүнд байдаг юм болов тэрнийг ээж гэсэн хүмүүсүүд юм байна даа гэж. Үрдэн захаад явцсан түүх бүү мартах түн гэсэн юм их биш монголчуудад. Өнөөдөр бид үнэхээр зөв замаар явж чадахгүй байгаа бол бид өөрсдийнхөө мэдлэгийг л мэдэхгүй байх гэсэн үг. Хэрвээ бид өнөөдөр сэргэн мандаж чадж байгаа бол бид өөрсдийн мэдлэг рүүгээ орж чадж гин гэсэн үг юм аа. Монгол суу ухаан буюу энэ алтан дэд үнний аялгау ингээд гиггүйд гараад ирж байгаа одоо 20 жил болж байна. Явдал бол тохиолдлын хэрэг огт биш. Хүн төрлөختийн сая тэнгэрийн ухааныг монголчуудаар залгахын эхлэл болж байгаа. Дэлхийд багшлах зиндааны ийм үн цэнтэй, ийм өргөн цар хүрээтэй. Гэтэ цаашдаа энэ ухаанд захирагдахгүй хүн төрлөختөнч гэж байхгүй захирагдах л болно. Энд бат итгэлтэй байна. Монголын түүхийг яригвал дэлхийн түүхийг ярихаас өөр аргагүй болно гэж хэлдэг. Тийм учраас монголчууд бидэнд бол бахархам сайхан нэг тийм түүхэн замнал.
Суу ухааныг хэдий чинэн таньж ухаарн хэдий чинь орчин амьдралдаа үүнийг ашиглаж чадна тэр хүн дандаа манлайлагч байдаг. Тийм учраас бид бас энэ нийгмийн зүтгэлтнүүд, сэхэтнүүд, улс төрчид ч гэсэн энэ бүгдийг бол харах ёстой гэж би ингэж бодож байгаа. Энэ академийн үйлсэн байгуулагдсан цагаас монголчуудын оюун ухаанд өргөсөн буян бидний сэрээсийг чамдын үнэмшил магадгүй цагийн их буулга байсан байж болно. Монголчуудын амн шиг байсан байж болно гэж би дотроо бэлгшиж байдаг. Нэг хүн өрөнд байж. Яг нэг 900-аас 800 жилийн дараа Их Монгол улсын байгуулагдсан байна. Маш их хүчрхэг буюу дэлхийн талыг эзэлж. Өдөрфолдын хэлдгээр бол Чингис хаан мэндэлснээр реформ болсон, дэлхийн хөгжлийн гацааг гаргасан гэж. Энэ бол үнэн. Тэгвэл одоо дахиад нэг 800-аас 900 жилийн давтамж өнөө цаг үе дээр ирж ийнэ гэж би хэлэх гээд. Монголын ард түмэн дахин бадарч одоо сэргэх хүчрхэг болохын одоо нэгэн хувь нэмрийг бол одоо Манукол академи бол үүсдэж магадгүй энэ даалгавраа хийж яваа гэж ойлгодог. Монголчууд бас Монгол гэдэг ойлголт руугаа гисэрсэн шүү. Тийм өнгө биш шүү дээ. Зүгээр л саяхан хүү гэдэг хамтлагийг л хараа л та. Хэдэн сайхан залуучууд. Дэлхийд Монголын тэр чамдын үнэмшлийг тэр чинь өөрөө Монгол суу ухаан шүү дээ. Дэлхийг хайгаж ш тэр гурван залуу. Энд чинь Монгол суу ухаан явж ирж байгаа. Энийг уламжлуулах гэж Манукол академийн хийсэн ажлын үр дүн шүү дээ. Өнөөдөр Монгол хүмүүс оюун ухаантай сууцалтай гэдэг ер нь дэлхийн нийт хүлээн зөвшөөрч байна. Одоогийн энэ тэмцээн оюун ухааны одоо энэ IQ тэмцээнүүдэд монголчууд маш их өндөр шагнал авч байгаа. Ялангуяа залуучууд хүүхдүүд. Тэгэхээр энэ дээр нэг ийм сүүлийн хэдэн жил тийм ээ. Бид ер нь юу болов? Юу хийв те? Өнгөрсөн 10 жилийн хугацаанд Манукол академи мөнх тэнгэрийн мэдлэг, мөнх тэнгэрийн энэ гайхамшигтай ухааныг шинжлэх ухааны эргэлтэнд оруулах онлайн бүтээлүүдийг гаргаж ирснээрээ үнэхээр тесрэлт болсон. Нүдэнд харагдахгүй, гарт баригдахгүй сэрж байгаа бүхний үнэмшлийн ард бол энэ академи байна гэж би баттай хэлж чадна. Жилд энэ хаан ухааны тухай, хатан ухааны тухай бүр явсаар байгаад энэ тэнгэрийн ухааныг энэ академийнхэн Монголдон төдийгүй дэлхийд гаргаад өгч өдөө. Хөгжлийн зүй тогтлыг энэ загварыг энэ Манукол академи гаргаад байна уу гэж өндөрлөлтөн дэлхийн ертөнцийн яаж хөгжих юм бэ гэдэг тал дээр бас Монгол суу ухааны академи гаргаж байгаа энэ онол бодлого юмнуудаар бас санал нийлэх зүйлсүүд их байд юм аа. Өнөө цагийн энэ ороо бусгай үед ард түмнийх оюун санааг савлуулахгүй тогтоож тэгээ үндсэн тэр суурин дээр нь тэр суу бэлэг ухааныг одоо ёстой нэг зүүнний үзүүр дээр шарвуудаа тогтооно гэдэг шиг тогтоох тийм хэцүү ажил. Хүний оюун санааг өдөр тэр оюун санааг дахин сэргэнэ гэдэг бол тийм ч амар юм биш. Энэ өөрөө боловсролын талаасаа ч бодсон, соён гэгэрүүлэх талаасаа ч бодсон. Айгүй тийм түүхтэй ажил. Энэ их түүхтэй ажлыг одоо ингээд хийж явж байна. Хэн байж хэрхэн амьдарч өөрийгөө бүтээхт нь, өөрийгөө олохт нь, өөрийгөө хөгжүүлэхт нь асар их том сүнсний, зүрхний, сэтгэлийн, оюун ухааны боловсролыг олгосон юм шүү. Монгол суу ухааны одоо бүрэн бүтэн школыг одоо бий болгож энэ хүнд хөдөлмөрийг одоо хийж биднийг одоо унших номтой, судлах одоо судлагтуунтай, харах одоо өнцөг өөрийнхөө зүгээс тайлбарлах ийм одоо талбарыг бий болгож байгаа. Энэ их нөр хөдөлмөр, энэ их школыг тогтооно гэдэг бол зүгээр судлаач хүний хувьд, миний хувьд бол маш их хөдөлмөр байдаг гэдгийг мэддэг учраас тун их бахархалтай хандж байгаа. Төр шиг төртэй бол уг нь бол яг энэ Монгол суу ухааны академи гаргаж байгаа сургаал, номлол
олон зүйлийг бол бас төрийн хүчээр олон түмэнд синхруулах, ухааруулах, мөрдүүлэх ажлыг одоо хийж авч хэрэгжүүлэхтэй юм байна гэж ингэж боддгийм. Гадны улс орноос, гадны философоос, гадны онолоос гэхээсээ илүү өвгдээцийнхаа өвлүүлж ирсэн тэр сургаал, тэр оюуны бие тусуу тэр өвийн асуудал дээр бол анхаарах, судлах, таниж мэдэх, уламжлуулах шаардлага бол зайлшгүй тулгараад байна. Энэ бүгдийг одоо бас энэ уран бүтээлтэй шингээж оруулж өгч явах юм бол энэ урлагаар дамжуулж энэ ард түмэндээ би бас тодорхой хэмжээнд хүрэх юм болов уу гэж дотроо бас бодож өгдөг юм аа. Дэлхийд дахинд хүрэхийн тулд бол өөрийн чадах чинээр бол хувь нэмрээ оруулах юмсан гэж үзээд би одоо гүнх тэнгэр шинжлэх ухаан гэдэг номыг бол герман хэл рүү орчуулаад бэлэн болгоцсон. Одоо цааш гэсэн англи, орос хэл рүү бас хөрвүүлэхийг бол төлөвлөж байгаа. Олон түмэнд хүргэх, ялангуяа хүүхэд залуучуудад хүргэх, хүүхэд залуучуудад ажилдаг багш сургууль хүмүүжүүлэгчид хүүхдийн байгууллагын ажилтнуудад мэдээлэх, сурталчлах, өөрийнхөө одоо ямар нэгэн бичиж байгаа ном нийтлэлд уг санааг бол тусгаж оруулах энэ талыг бол их анхаарч ажилласан. Нэг хүн ч гэсэн ийм зөв юм тухай боддог. Нэг хүн ч гэсэн Монголын төлөө бодож чаддаг. Энэ бүхэл бидэнд хэрэгтэй л дээ. Аливаа үндэстэн ард түмэн үүслийн нэг үндэстэй байдаг. Тэгвэл оршин амьдрах хүн явцад үүслийн нэг үндэсээс гадна оюуны нэг үндэстэй болдгийм байна. Монголчуудын хувьд оюуны нэг үндэстэй болсон тэр зүйл нь Монгол суухан байжээ. Монгол суухан маань Монгол туургатны хэмжээгээр нэлээд төгсөн, тархсан, дэлгэрсэн. Ялангуяа хөх Монголын хөх нуурын монголчууд, шинжаа монголчууд, за Орсын бурайд, за дээрэс нь сүбий монголчууд, жаняшигийн монголчууд гэдэг энэ академийн үйл ажиллагаа бол бидэнд бол их буян өгсөн дөө. Их хэмиг сэрээс бидэнд төдийгүй Монгол толготнуудаа гайхшигтай их хувь ирүүл болсон гэж боддог. Манукол академийн ертөнцийн зөвлөлийг ахлаж энэ хугацаанд ажиллаж ирлээ. Миний би хаан ухаан танхимын дарга сонгогдож одоо хүртэл ажилласаар байна. За манай хатуу ухаан танхим маань байгуулагдсан цагаас хойш олон нийтийг хамарсан лекц, сургалт, хичээлүүдийг тогтмол явуулсаар ирсэн байгаа. Дэлхийн бодит судалгааны эрдэм тэнгэрийн жамны эрдэм хоёрыг нийлүүлсний буянд энэ актив бол их хүрээлттэй яваад хамгийн гол нь хүн ардыг соён гэгэрүүлэх үйлсэд бусад нэг ч академийн хийгээгүй төвшөнд ажиллаж байгаад нь ард түмэн их амсайтай. Манукол академийн үйл ажиллагаа бол үнэхээр цар хүрээтэй. Манукол академи монголчуудыг энэ харийн янз бүрийн шашин нийтмүүдээс салгах, төрөлх үндэснийх нь ой санамжлуу буцаж холбох энэ үйл ажиллагааг 10 жил маш сайн хийсэн. Өөхгүй. Энэ бол өөрөө Монголын ард түмний сайн сайхны төлөө хэрхэн гайхамшигтай оюун санаа суу бэлэгтэй байсныг дахин сэргээж тэрийг бий болгохын төлөө л энэ академийн гишүүд, энэ академийг өдөржин улсууд бол тэмцэж байгаа гэдэг бид маш сайн ойлгох хэрэгтэй. Бидэнд ирсэн буян шүү дээ Манукол академи. Бидэнд илгээсэн хишг шүү дээ. Тэгээ энэ байгууллагыг үүсгэж, санаачлаж, хөгжиж, дэвжээхэд оруулсан хөдөлмөр зүтгэл гэдэг бол тиймч бага юм биш баха гэж. Бидний үргэлж бодож явах юмны өмнөөс явж гин гэдэг ямар гайхамшигтай байна. Сүргсэнтэй л байгаа санагдав.
Тэгэхээр Манукол академийн 10 жилийн ой гэдэг бол сэрж байгаа монголчуудын хувьд хүмүүхний анхаарал байх тийм саяхан тэмдэглэл цаг хугацааны онтоолол их бахархал гэж би боддог л доо. Монголчууд өөрсдийгөө олсон, өөрсдийгөө таньж мэдэж эхэлсэн 10 жилийн Манукол академийнхаа нийт хамт олонд 10 жилийн баярын мэндийг энэ ташрамд хүргэж байгаадаа их таатай байна. Хүмүүсийн сайн сайхны төлөө оюун санааг гэгэрүүлэх юмсаар ариун үүсдэн их илүү их амжилтыг хүсье өрөөё. Монгол ухааны Манукол академийн үүсгэн байгуулагдсны 10 жилийн сайхан баярт үйл явдал тохиолдож байгаа. Энэ мөчид академийнхаа бүх гишүүдэд хамт олон номын нөхөд багш удирдлага энэхүү түүхийг бүтээлсэн өмнөх олон номын ах トゥ нартай энэ сайхан баярын өдрийн мэндийг дэвшүүлье. Та бүхэнд амьдралд нь аз жаргал сайн сайхан бүхнийг хүсье өрөөё.